10, 11-р хорооны нутаг дэвсгэрт нийт 145 га талбай төлөвлөгдсөн. Төлөвлөлтийн дагуу 6100 айлын орон сууц баригдаж 27000 хүн ам оршин сууна. Орон сууцны 7-р хороолол нь одоогийн 100 айл, ногоо нуур орчимд баригдах бөгөөд төлөвлөлтөөр 10956 айлын орон сууцнд нийт 46000 хүн ам оршин суух юм. 14-р хорооллын хэсэгжилсэн ерөнхий төлөвлөгөөнд Баянзүрх дүүргийн 13, 14-р хорооны нутаг дэвсгэр 120 га газарт орон сууцны хороолол, бичлөө, хиймэл нуур зэрэг хүн амьдрах таатай орчин бүрдүүлэхээр тусгасан. Харин Баянголын амны орон сууцны хороолол нь Сонгон хайрхан дүүргийн 1-р хорооны нутаг дэвсгэр Баянголын хөндөд баригдахаар төлөвлөгдөжээ. Шинээр баригдах эдгээр хороолол хүн амын соёлын хэрэгцээ, ахуй үйлчилгээг хангаж чиглэсэн үйлчилгээний болон соёлын төвүүдийг байгуулахаар төлөвлөж байгаа. Энэ онд хийгдэж эхлэх томоохон бас өгөөж сайтай бүтээн байгуулалт гэвэл Инглисийн гүүрэн гарц төслийг нэрлэж болохоор байна. Унаатай нэг нь хэд тойрч, явган хэсэг нь Барс сахын дэргэдэх төмөр замын дээгүүрх гүүрээр дамжин алхдаг байсан цаг ард хоцрох болж байна. Мөн энэ онд Улаанбаатар хотын оршин суугчдын усан хангамжийг сайжруулах зорилгоор шинэ их усүр нэмэгдүүлэх гачуурт төсөл хэрэгжинэ. Энэ төслийг хэрэгжүүлснээр хотын усан хангамж хоногт 20-30 мянган куб метрээр нэмэгдэж, Улаанбаатар хотын гэр бүхий хорооллыг барилгажуулах, орон сууцны хороолол болгон хөгжүүлэх зорилтыг хэрэгжүүлэхэд чухал алхам болох юм. Энэ мэтчлийн ажлуудаас гадна Монгол улсын засгийн газраас тэргүүлэх чиглэлийн 26 төслийг зарлаж, үүнд нь Улаанбаатар хоттой холбоотой хэд хэдэн төслүүд, тухайлбал эрчим хүчний 5 дугаар станцыг байгуулах, Улаанбаатар хотын авто замын шинжилэл, оюутны хотхон зэрэг хэд хэдэн төслүүд багтаж чадсан нь их хотын бүтээн байгуулалтын ажлын эрч талаас үргэлжилсээр байхыг илэрхийлж байна. Нийслэлийн төсөв 133.6 тэрбум төгрөгийн орлого төвлөрч, 76.8 тэрбум төгрөгийн зарлагын санхүүжилт хийгдэн, улсын төсөвд 56.8 тэрбум төгрөгийн орлого төвлөрүүлнэ. Та бүхэн 2009-2010 оны хөрөнгө оруулалтын харьцуулсан тоон үзүүлэлтийг харж байна. 2010 онд Улаанбаатар хотод хийгдэх хөрөнгө оруулалтын ажлын жагсаалт мэдээж батлагдаж гарсан байгаа. Үүнийг нэг бүрчлэн танилцуулна гэвэл баггүй цаг хугацаа та бидэнд шаардлагатай болно. Тиймээс бид тоомлон салбар бүрээр нь хүргэж байна. Салбар бүрт бид 2-3 ажлыг нэрлэж байгаач үүнээ цаана дахиад хэд хэдэн хөрөнгө оруулалтын ажлууд байгаа гэдгийг битгий мартаарай. Энэ онд Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөө, хот байгуулалтын хөтөлбөрийн судалгааг үндэслэн нийслэл Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөг тодтогно. Утааны хор уршгийг багасгах зорилгоор газрыг орон сууцаар солих ажил мөн эхэлнэ. Үүнд зориулаад хот хөрөнгө гаргаж түрээсийн хэлбэртэй байрыг барихаар тооцоолж байгаа юм. Та газраа өгөөд түрээсийн байранд суу. Өөрийн газар дээрээ байраа босгоор түрээсийн байраа дараачийн газрын эзэнд чөлөөж өгнө. Энэ бол боломжийн арга. Үүнтэй холбоотойгоор мөн бага орлоготой иргэдийг орон сууцчлуулах тусгай хөтөлбөр хэрэгтэй болж байгаа гэдгийг хотын удирдлагууд мартаагүй нэгийг бодож яваа. Шилжин эргэсэд их байгаа гэдгийг та бүхэн дээр дурдсан хэсгээс мэдэж авсан. Тэгэхээр хотын зах руу суурьшлийн шинэ бүсийг тогтоож орон сууцны шинэ хороолол төслийг хэрэгжүүлэх учиртай. Иргэдийг аюулгүй эрүүл сарвал орчинд ая тухтай амьдруулах нөхцөл бололцоог бүрдүүлэх нь нэг талаас хотын үүргүүлээ. Тиймээс хүн амын хүнс болоод барааны нөөцийг бий болгож, үер усны далан хамгаалтыг сайжруулах, засаг хөрөгдөх ажилд 2010 онд 16.5 тэрбум төгрөгийн хөрөнгийн асуудлыг шийдвэрлэх юм. Газар хөдлөлтийн арга хэмжээ тусгагдаагүй, хуучин барилгын чанарт хяналт явуулах, шаардлага анхахгүй барилгыг буулгах, дахин барилгажуулах ажил мөн энэ онд хийгдэх бөгөөд дээрх ажлуудад бүгд нь нийслэлийн маань иргэдийн оролцоо юу юунаас илүү чухлаа гэдгийг тодтогч хэлмээр байна. Инженерийн шугам сүлжээг сайжруулах чиглэлээр 2009 онд хийгдэж эхэлсэн ажлуудыг үргэлжлүүлж таарна. Авто замын сүлжээний чанар хүртээ хэмжээг сайжруулж, нийтийн тээвэр тулгуурласан хөгжлийг дэмжиж, нийтийн тээврийн шинэ төрөл бий болгох юм. Замын ажил дээр онцгойлон нэрлэвэл Эрхүүгийн гудамж, Сапорогийн аюулгүй тойргийн иж бүрэн зам засвар, Буруулжингийн гүр, Баруун дөрвөн замаас 10 дугаар хороолол хүртэлх 1.6 км авто замын ажлын зэрэгцээ, Эх тойргийн авто замын засварын ажлыг хийж дуусгана. Мөн автобусны буудал талбайг тохижуулах ажилд хөрөнгө хүч зархаар төлөвлөд байгаа. Цаг дулаархад ажил үндсэндээ эхэлнэ. Улаанбаатар хотод сүүлийн жилүүдэд автомашины тоо ихээр нэмэгдэж, жилд дунджаар 10-20% өсч байдаг бөгөөд 2009 оны тээврийн хэрэгслийн улсын тоолгоор 143 мянган автомашин тоологдсон байдаг. Гэтэл авто замын сүлжээний урт нь нэмэгдээгүйгээс автотээврийн хэрэгслийн төвчрөл ихээр үүсч иргэдийг бухимдуулж байгаа. Энэ байдлыг засахаар шинжлэх ухааны үндэслэлтэйгээр оновчтой зохион байгуулалт хийж, замын хөдөлгөөний удирдлагын төвийг байгуулж эхлээд байна. Энэ төв нь
24 цагийн турш тасралтгүй үйл ажиллагаа явуулан гарсан зөрчлийг тухай бүрт нарилгаж, хурд хэтрүүлсэн, замын хөдөлгөөний дүрм зөрчсөн тээврийн хэрэгслийг улсын дугаар эзэмшигчийн нэр хаягийн хамт илрүүлснээр хариуцлага тооцох нөхцөл бүрдэх юм а. Түүнчлэн алдагдсан болоод зөрчил гаргасан тээврийн хэрэгслийг богино хугацаанд олж илрүүлэх боломжтойгээд олон давуу талтай гэдгийг энд дурдахад илүү зөвшөө. Мэдээж хүнсний болоод ахын үйлчилгээг сайжруулах чиглэлд энэ онд ажиллана. Хүнсний нөөцийг бий болгож тэдгээрийг хадгалах зориултын агуулга барьж, борлуулах бөөний худалдааны төв байгуулах ажил мөн эхлэх учиртай. Улаанбаатар хотын захын гэр хороололд ахын үйлчилгээг хүртээмжтэй болгох зорилгоор ус түгээх зориултаар ашиглаж байсан байруудыг засварлан шинчилж, аж ахуйн нэгж иргэнд эзэмшүүлэн ашиглуулахар болсныг энэ ташрам дурдахад таатай байна. Энэ онд улс нийслэлийн төсөв өөрийн хөрөнгөөр гүйцэтгэх нь дараа төлөгдөх нөхцөлөөр хийгдэг хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээ, барилга байгууламжийн ажилд нийт 201 тэрбум төгрөгийг зарцуулна. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийн хувьд үйл ажиллагааны хөтөлбөрөөр хэрэгжүүлэхдээ Монгол улсын засгийн газрын мөрийн хөтөлбөртэй нэгт уялдуулах, хотын хөгжлийн бодлого боловсруулах, хэрэгжүүлэхэд төрийн захиргааны төв байгууллагуудын хүч, хөрөнгөний болон нөлөөлийн боломжийг зохицуулан ашиглах зорилгоор 2009 оноос бодлогын болон салбарын яамтай хамтран ажиллах гэрээг байгуулж ирсэн. Өдрөөс өдөрт сайхан болж байна л да. Одоо жишээл одоо энэ Сүхбаатарын тавлагаа засч янзлаа, засгийн газрын ордныг янзлаа, одоо зам гүүр барьж байна гэж байна. За тэгээ Улаанбаатар маань одоо өдрөөс өдөрт хөгжиж байна. Тэгэхдээ сансан хөгжихгүй байна. Дээр үед бидний багад бол одоо коммунист Сүхбаатар гэж одоо Цэдэн балдар хүртэл өөрөө хурж барьсан зураг байж л та нар харслаа. Коммунист Сүхбаатар гэж одоо хагас өдөр болгон шууд хийдэг байна. Тийм ажил их өрнүүлж байна. Уг одоо хотын хувьд бол ер нь бол сайхан болж штэ. Хизээ ийм сайхан гоё байшингууд байла. Одоо бид нэр Сүхбаатарын талбай дээр ингээд сууж байна. Хизээ ийм сайхан байла. Ер нь бол их сайхан болж байна л гэж би хэлэх байна. Юм болгоныг дандаа хараар будаад болохгүй байна, бүтэхгүй байна гэж хэлж болохгүй байх л да. Олон сайхан байшингууд баригдаж байна. Хүний нүхний өмнө бид нар шинэ ер нүүр бардам алхахт болцоотой л болж байна гэж бодож байгаа шүү. Тэгвэл бидэнд хамгийн гол нь энэ хотын ариун цэврийн байдал одоо энэ хог л их хэцүү байна л да. Тий хог л их хэцүү байна. Ингээл явж явах чинь ингээд энэ тэндгүүл цаасаа хайсан. За арай талбай дээр бол арай гайгүй гэх юм бідээ. Тэгтэл одоо энэ уусан ундааныхаа шилийг татсан тамхиныхаа шиг ингээд хайцсан харагдчихл байх юм. Энийг бол болиулж болдог арга байдаг л байх гэж боддог. Хүмүүс олон хүн ажилгүй байна гэж ингэж ярьдаг. Тэгээд тэр хүмүүсийн чинь тодорхой цагаар ч юм уу цалинжуулаад одоо гудамж болгоныг хариуцуулаад ингээд цэвэрлж барих юм бол болцоо байна гэж боддог шүү дээ. Энэ нь бол одоо тэгэл гоё л болж шүү дээ. Гоё офис центрүүд л их баригдаад байх юм. Яг энэ төв хэсгээр бол ер нь өнгө үзэмж айгүй сайтай. Одоо жишээ хэд 2 жилийн өмнө хэд энэ бидний сууж байгаа талбай байхгүй шүү дээ. Тэгээ яг одоо Улаанбаатар хот хэрэгтэй иймэрхүү ийм гоё олон нийтэд зориулсан газар сүүлийн үед их болж байна. Тэгэл шин гоё барилгууд ч их баригдаж байна, орон сууцууд ч их баригдаж байна. Өнгө үзэмжийн хувьд бол гайгүй л болоод байгаа шүү дээ миний бодлоор. Тэгээ одоо яг энэ ирчээрээ одоо сүүлийн нэг 5 жилийн дотор айгүй хурдцтай дүр царайгаа өөрчилж шүү дээ. Энэ ирчээрээ ахаад нэг 5 жил өнгөрчих юм бол ер нь бол бас нэг гадны хүү орж ирэхэд гэсэн нэг гайгүй өнгө зүстэй болчих болов гэж боддог шүү дээ. Бид хамтарч чаддаг, хамтдаа хүсч мөрөөдөж, зорж тэмүүлж чаддаг. Бид зорьсондоо хүрч чаддаг гэдгийн баталгаа нь өнгөрсөн онд хийж амжуулсан бүхнээс харагдаж байгаа эзэ. Улаанбаатар хотыг хөгжүүлэх чиглэлээр та бид өмнөө тавьсан зорилт бүхнээ цаг хугацаатай уралдан төлөвлөсөн хугацаанд нь бүхэлд нь хийж дуусгахад хүчин чармаалтаа нэгтгэх учиртай. Хэдий чинээ холын уулын оройг харна, төдий чинээ холыг зорж чадна гэдэг. Тийм ч учраас бид энэ 2010 онд цаашлаад 2012 оны хүртэл зорьсон дэвшүүлсэн зорилт бүхнээ ширхэгчлэн биелүүлж, түүнээс жолныг дахин санаажилж хийнэ гэдэгтээ итгэж байна. Гэхдээ энэ бол дан ганц хотын, дүүргийн, хорооны ажил биш ээ. Хотод дүүрэг, хороонд ажиллаж амьдарч байгаа хүн бүрийн хичээл зүтгэлээс хамаарах юм. Өнөөдөр өөрийнхөө амьдарч байгаа нийслэлийн, маргааш таны хүүхдийн амьдрах нийслэлийн хэрэл сайн сайхан бүхний төлөө бид дахиад л хамтрах ёстой. Хөгжил дэвшлийн өргөлөөд хамтдаа мөрөөдөж, хамтдаа зорих ёстой.